Ламхан нар бэлгийн хүчирхийлэлд өртсөн байж болзошгүй хэрэг олон нийтэд ил болоод 13 хоног өнгөрч байна. За энэ хугацаанд шүү хэмлэгийн дүгнэлт маш ноцтойгоор гарч хэрэг явдал олон нийтийн анхаарлын төвд улам бүр орсоор байгаа юм. Ганд нэгчлэн хийд болон шашны сургуульд шалгалт хийхэд 7 хоногийн өмнө зарласан хүний эрхийн үндэсний комисс өнөөдөр л шалгалтаа эхлүүллээ. Хүний эрхийн үндэсний комиссийн ажлын албаныхан болоод иргэний нийгмийн байгууллагын төлөөлөлөөс бүрдсэн 8 хүн ламхан нар амьдарч байсан дацангуудад хяналт шалгалт хийсэн байна. За шалгалтын хариу эх сарын 20-нд гарах юм байна. Хүний эрхийн үндэсний комисс 11 жилийн дараа гандан тэгчлэн хийдэд шалгалт хийж байгаа нь. Өнгөрсөн хугацаанд тэд иргэний хувьар гандан дорж хурд эргүүлж адис авч явснаас хяналт шалгалт хийж яваагүй нь өнөөдрийн асуудал үүссэн нэг шалтгаан гэж хэлэхэд үнээс ол зөрөхгүй. За тэдний шалгалт хийж нөхцөл байдлаа танилцсан. Өөрөвлөх юм бол ламхан нар амьдардаг 3 татсангийн нэг нь Игдад татсан гэхийн татсан. За одоо тасвартай байгаа гихч хүүхэд ямар нөхцөлд амьдарч байсныг шалгаж байгаа юм байна. За энэ татсан тохирсон хүүхдүүдийн нэг нь амьдарч байсан. Газар дээр нөхцөл байдлаа танилцаад бид нэр бүрэн дүрэн дүгнэлт хийх боломж байхгүй. Бид нэр бол өнгөрсөн одоо хугацаанд хяналт тавих одоо чиг үүрэг бүхий байгууллагууд бас хэрхэн ажилласан, ямар дүгнэлт хийжсэн, ямар зөвлөмж өгчсэн энэ бүх одоо баримт материалыг бол татаж авч ийж энэ дээр бас дүн шинжилгээ хийнэ гэж харж байгаа. Мэдээж хэрэг одоо нэргэсэн хойно гэж ийм зүйлийг бас ярьж байгаа. Гэхдээ бид нэр бол урчилж одоо хэн нэг одоо тэнд зодчих гээ гэж харах юм боломж байхгүй учраас бид нар одоо яв их байгвал энэ шалгалтаар за ямар шалтгаан ямар хүчин зүйл ийм одоо зөрчил гарахд нөлөөлвөө гэдэг дээр бол илүү ач холбогдол өгөх нь зүйтэй. Ирээдүйд одоо ийм төрлийн гэмт хэрэг юм уу ийм төрлийн зөрчил одоо гарахгүй байхад одоо анхаарах ёстой гэж бид нар бодлоо. За 3 хүүхэд тохирогчоор 4 хүүхэд холбогдогчоор шалгагдаж байна. Гандан тэгчлэн хийдийнхэн хуулийн болон төрийн байгууллагын шалгалтаас гадна дотооддоо мөн хяналт шалгалт хийж эхэлсэн талаар хуулийн зөвлөх нь мэдээллээ. Албан ёсоор одоо хууль хяналтын байгууллагаас бол энэ хүүхдийн шинжилгээний дүгнэлт гараад ийм урагдталтай гарчлаа гэсэн ийм мэдээлэл өгөөг байгаа. Хэвлэл мэдээллээр бол тийм мэдээлэл явж л байна. Тэгэхээр бид нар бол одоо хэвлэл мэдээллээр явж байгаа энэ мэдээлэл нь үнэн юм уу, хутлаа юм уу гэдгийг л мэдэхгүй байна. Тийм үү. Тэгэхээр үйлцсэн байж болцшгүй гэдэг дээр танах одоо санал нийлэхгүй байгаа гэсэн үг. Гэхдээ болцшгүй байгаа гэдэг дээр бол бид нар дээр эвлэлийн багвралдаас ярьсан шүү дээ. Ийм болцшгүй байна аа. Энэ цагдаагийн байгууллага болсон эсгийг нь бол одоо үн зөвийн тогтооноо. Тэрнээс нааш бол одоо бид нар бол ямар нэгэн мэдээлэл өгөх боломжгүй ээ. Хэрвээ одоо гарсан бол одоо тэгээд холбогдох хариуцж байсан хүмүүст нь арга хэмжээ авал явах хэрэгтэй. Тэ мэ? Гандан тэгчлийн хэд одоо тухайн цаг үед нь бол арга хэмжээг л ямар арга хэмжээ авах нь тэр бол одоо гандан тэгшлийн эдийн захиргаал мэднэ. Хариуцж байсан хүмүүс ихэр ямар алдан тушаалтай хүмүүс ахаа тухайн дотор байрыг хариуцж байсангүй юм уу? Гандан тэгшлийн эдийн удирдлага юм уу? Мэдээж байрны багш те харуул хамгаалалт жижүүр одоо юу байдгийг те тэгээд тэр нь татсан энэ чинь одоо ганц энэ татсан дээр л болсон асуудал гэж яриад байна шүү дээ. Усад татсангуудаараа бол одоо шалгалт хийгээл явж гин одоо ийм зөрчил байсан уу үгүй юу те нийг одоо үр одоо заашлаад бол одоо гандан тэгшлийн хийдэд ийм уламжлал байдгиймүү үгүй мүү гэдгийг хэлтер одоо ингээ нарийн шалгаал явж байгаа. За зөвхөн энэ асуудалтай холбогдуулан бус цаашид ч гандан тэгшлийн хийдийг анхааралтай авч хяналт шалгалтыг тогтмолжуулна гэж хүний эрхийн үндэсний комисс шалгалтын үеэрээ онцолсон юм. Өөрсдийнхөө ирээдүй Монголын бурхан шашинтны төвийн ирээдүй болсон ламхан нарын эрхийг маш ноцтойгоор зөрчсөн гандан тэгшлийн хийдэд өнөөдөр хяналт шалгалтыг хийж эхлүүллээ. За гэхдээ дотогш сэтгүүлчдийг нэвтрүүлсэнгүү зөвхөн шалгалтын багаа оруулаад хаалгад өгчлээ. За бид яг энэ Игдад татсан буюу энд хүүхдүүд ламхан нар амьдарч байсан татсангийн үүдэнд 2 цаг орчим хүлээлээ. За дотроос нь гандан тэгшлийн хийдийг төлөөлсөн хуулийн зөвлөх гарч ирснээс бусад албаныхоо огт гарч ирсэнгүй. За шалгалтын хариу 21 хоногийн дараа гарна. За бид яг энэ шалгалтын явц олоод шалгалтын дүгнэлтийг үзэж та бүхэн мэдээлэх болно. Иглийн мэдээ намрын Батхойг нар сурвалжлаа.